Тэгэхээр энэ удаагийн үхэлд ойрцсон хүмүүс цуурлаараа жигнэсээ үхэлд ойрцсон ч ховорхон тохиолдох азтай тохиолдолд үхлээс холдож өөрийн амьдрах цаг хугацаагаа уртсгасан хүмүүсийн талаар ярьж өгч байна. Тийм ээ. Эдгээр хүмүүс бараг л үхлийг хуурсан гэж хэлж болно. 2022 оны 4 сарын сүүлээр Францын Альпийн нурууны үргэлжлэл болох Мейж цас дуулын ориглоос Леопорто хэмээх Францын мэрэгжлийн цааны баг игц аюултай замыг сонгон улахаар бэлтгэжээ. Ла Гав цусны ойролцоо байдаг энэ газар нь 2300 метрийн өндөрт игц хад, ой мод, чулуу, мөсөн хавцал, классик хавасаар дүүрэн зөвхөн туршлагатай цаашдад зориулсан маш их эрсдэлтэй маршрут bijээ. Гэхдээ энэ удаагийн аялал 36 настай цаанчгийн хувьд хүл амьдралын зааг дээр очих шахсан аимшигтай аялал болно гэдгийг хинж таамаглаагүй юм. Тэр өдөр багийн босод бүрэлдэхүүн хараахан оргилдоо хүрээгүй байхад уг цаанчин бусдаасаа төрүүлэн ганцаараа уруудахаар шийдсэн. Цасан дээгүр хурдтай гусаж явахдаа гинэт тэрээр урд нь цас хохоож жижигхэн нүх үсснийг анзаарсан байна. Тэрээр нүхнээс зайлсан ихийг оролдож хазаасан ч хитрхи оройтжээ. Цас гинэт цөмөрч тэрээр хөл алдаж хэдхэн секундын дотор мөсөн хацлын гүнд унжээ. 15 метрийн гүнд нарийнхан мөсөн ангал дотор түүний цана мөсөн тэглэж гайхалтайгаар огцон мундалтыг зогсоосон байна. Гэхдээ л тэр аюултай нөхцөл байдалд хэвээрэл байлаа. Тусламж хизээрх нь тодорхойгүй, багийнхан түүний унсныг ч мэдэхгүй, магадгүй түүнийг аль хэдийн уруудсан гэж бодож болохоор хугацаа өнгөрсөн байсан. Тэрээр 20 минутын турш мөсөн ангал донд тэмцэлдэж зууралдан хөлний гişгүр мөсний алхаа ашиглан амьнасаа аврахаар шийдсэн. Харанхуй хүүтэй ангалын гүнд тэр ганцаараа байсан ч хамгийн гол нь 50 байж чадсан нь үнэхээр гайхалтай. Эцэст нь багийнхан түүнийг олж олс мөсний хэрэгсэл ашиглан хэдэн цагийн турш ноцолцоор түүнийг авран гаргажээ. Энэ ноцол астай тохиолдол өндөрсөн ч айлын мөсөн хавцлуудын тал дээр анхааруулга болж чадсан юм. Мөсөн хавцал ойролцоогоор 45 м хүртэл гүнзгий байсан ба 15 давхар байранд чацуу цасан бүрхүүлээр хужигдвал гадаргуугаас огт харагддаг байна. Дээрх тохиолдлын хувьд цаанчин өөрөө туршлагатай олон жил уулын цангаар гулгасан хүн байсан учраас ийм аюултай зүйл тохиолдоход дэсвэр хатуужил тайван байдал мөн баг хамт олонны тусламжтайгаар аврагджээ. 2022 оны 3 сарын 29-нд Буэнос Айрес хотод Кондела гэх нэгэн эмэгтэй метроны буудлын дээр метро хүлээж байв. Гинэт түүний бие муудаж ухаан алдах гэж байгаагаа мэдэн хажуудаа байсан хүнээсээ тусламж авах гэсэн боловч тэнцвэрээ алдан ирж байсан метроны голоор унжээ. Түүний толгой 2 метроны голоор орж тэрээр бүрэн зогсоогүй байхад нь унсан ч тэрээр метроны буудлын давцангийн доод хэсгийн нарийнхан завсарт орсон байжээ. Метроны буудлын дээр байсан хүмүүс аимшигтай зүйлийг гэрч боллоо гэж бодон харж чадахгүй байсан ч тэрээр амьд ижээ. Кондела ухаан орж бүр хамгийн гайхмаар нь зөв зүгээр хөдөлж байв. Имлэгт очиход түүний ой санамж нь орж гарч байсан ч энэ аимшигт мөчийг огтхон санахгүй байжээ. Энэ бол үнэхээр гайхалтай азтай тохиолдол байлаа. 2023 оны 3 сарын 24-нд Америк нэгдсэн улсын Пенсильвани West Reading гэх шоколадны үйлдвэрийн ажилчид нэгэн эвгүй хийн үнэр үнэртэй байна гэж дээд удирдлагуудаа мэдэгджээ. Гэвч дээд удирдлагаас нь ямар нэг тушаал заавар өгөхгүй байсан учраас ажилчид ажлаа үргэлжлүүлсэн байна. 30 минутын дараа хүчтэй дэлбэрэлт болж үйлдвэрийн нэг хэсэг нурж гаал гарч утаа манан суунаглан хог хаяглууд агаарт хөрчээ. Дэлбэрэлтийн улмаас ойролцох барилга 120 см-аар хөдөлж хийн хоолой гимцэн нь галын улам өдөөжээ. Ажилчин Патриша Боржес энэ мөчөд шатаар бууж байхад нь гинэт бүх зүйл чичирч тэрээр унжээ. Түүний гар галж чадаж байшин яг тоглоом шиг нурж Патриша үйлдвэрийн подолд халуун шоколадны сав руу унжээ. Гайхалтай нь савтай шоколад түүний уналтыг зөөлрүүлж гарын дах галыг нь унтраасан байна. Гэвч тэр нуранганд ор хэдэн цагийн турш дарагдсан байна. Аврагчид ирэхэд 7 хүн нас барж Патриша усан живг шахсан ч эцсийн мөчөд аврагджээ. Тэрээр хэдэн яс хугарсан, түлэгдэлттэй онцлогдсон ч хамгийн гол нь амьд үлдэж чадсан нь гайхалтай. 1848 оны 9-р сарын 13-нд Вермонтын Кавендиш хотод 25 настай Фенис Гейж төмөр зам тавих ажил хийж байжээ. Тэр уг ажил дээрээ тесрэх бодисыг уулын бил рүү металл саваагаар чихэж байв. Гинэт тесрэх бодис дэлбэрч 6 кг жинтэй 110 см урт, 3 см-ийн диаметртэй урт лом түүний зүүн хацраар нь зоогдож тархийг нь нэвтлэн гавлын ясаар нь нэвт гаржээ. Хамгийн гайхамшиг нь Финес зөв зүгээр босож хамт ажилтдаг хүмүүстэйгээ ярьж эхэлжээ. Тэрээр имлэгт очихдоо эмчит ханд нь танд энд хийх нэлээд ажил байна да гэж очгоноо дамжижээ. Хэдийгээр тэр төмрийн хаалдвар авсан ч эдгэрсэн ба зөвхөн зүүнүүдээ алдсан байна. Гэхдээ түүний зан аж өөрчлөгдөж урд өмнө нийлдэг залуу байсан бол уг үйл явдлын дараа ууртай бүдүүлэг нэгэн болжээ. Финес уг үйл явдал болсноос хойш 12 жил амьдарсан ч түүний түүх тарих мэдрэлийн шинжлэх ухааны хөгжилд том нөлөө үзүүлсэн юм. 2006 оны 3 сарын 12-нд Миссури мужийн Озарк платууд 19 настай Мэчүр өөрийн эмээ болон аав ахтайгаа зөөврийн байшиндаа телевиз үзэж байжээ.
Гинэт 217 км/цагийн хурдтай торнадо салхи тэдний гэрийг сүйтгэжээ. Энэ салхинд өртөх нь ерөнхийдөө амьд үлдэх ямар ч боломжгүй тооцогдсон юм байна. Мэтийг торнадо салхи хавх сорон гэрээс нь хийсгсэн. Тэрээр нэгэн талбай дээр гартаа гэрлийн жидэн байран ухаан орсон ч толгойдоо жижигхэн гэмтэл авсан байжээ. Гайхмаар нь тэрээр 398 метрийн зайд шидэгдсэн байсан нь Генезийн дээд амжилтын номонд торнадо салхинд хамгийн хол шидэгдсэн ч амьд үлдэх хүн гэж бичигдэжээ. Мөн 1925 онд торнадогийн шуурганаар Америк нэгдсэн улсын түүхэнд хамгийн олон хүн буюу 794 хүн амь үрэгдэж байжээ. 2013 оны 10 сарын 26-нд Техасын Сан Жоод 31 настай Кейси Вагнер оффроудын уралдаанд оролцож байв. Тухайн үед хүчтэй адар бороо орж эхлэхэд тэрээр жижигхэн модны дор түр харагджээ. Гинэт мод руу аян зохиход Кейси газар дунжээ. Тэрээр шархтан ухаан алдах үед нь дахин 2 дахь аянга түүнийг зогчээ. Мэдээж түргэн тусламжийн түүнийг аварсан аянга нь 300 сая вольтын хүчтэй байдаг бол бид бүхний гэртээ хэрхэлдэг вольтууд 120-оос 240 вольт байт юм байна. Ийм хүчтэй аянга зохиулсан тэрээр амьд гарсан ч түүнд булчингийн өвдөлт, амьсгал тавьчих зэрэг шин тэмдгүүд илэрдэг болсон байна. Дэлхий дээр жилд 400 гаруй хүн ахын хүрээнд тогноос ууж хохирч 200 хүн амнаас алддаг гинэ. Тэгэхээр манайхаа гэр бүртээ, дор бүртээ тогсголохоос болгоомжтой байж хамгийн гол нь хүүхдүүдээ сайн харцгаарай. 2014 оны 1-р сарын 24-нд Оклахомагийн Чикэшэ хотод 16 насны төрсөн өдрөө тэмдэглэж байсан Маккензи Вэттингтон аав Жогийн хамт парашют буюу шүхрээр үсрэхээр шийджээ. 900 метрийн өндрөөс үсрэхэд Маккензигийн шүхэр задарсан ч удирдлагаа алдаж тэрээр спираль хэлбэрээр гадарлаа унаж эхэлжээ. Түүний аав Жо доороос энэ аимшигт мөчийг харж байсан ч юу ч хийж чадаагүй байна. Маккензи газарт тэр ичэндээ унсан ч амьд байжээ. Түүний хавирга, мөр, нуруу, аарцыг хугарч, элэг гэмсэж тэр амьд үлдэж хожим сэргээн засах имчилгээ хийлгэсэн байна. 1972 оны 1-р сарын 26-нд Югославийн нисэх хосны үйлчлэгч Весна Влович Стокгольмоос Белград руу нисэж байв. Онгоц хөдөлснөөс 46 минутын дараа 16 цаг 1 минутын үед онгоц нь тесрэх бөмбөг дэлбэрчээ. 27 хүн 10,000 метрийн өндрөөс онгоцоор шидэгдсэн. Тухайн үед гадаах температур хасах 50 градус байсан. Үйлчлэгч Весна онгоцны сүүл хэсэгт хоолны тэрэг шахагдсан байсан ба онгоцны сүүл хэсэг нь газардахад ой модон дунд цасан дунд сэрчээ. Тухайн нутгийн оршин суугч хуучин цэргийн эмч аз болоход түүнийг олж анхны тусламж үзүүлсэн байна. Веснагийн гавлын яс, хавирга, нуруу, аарцыг хугарсан, хөлн саацсан ч 27 хоног комд байсны дараа ухаан орсон байна. Тэрээр 16 сарын дараа алхаж эхэлсэн. Мөн Весна Влович Генезийн дээд амжилтын номонд шүхэргүй хамгийн өндөрөөс унаж амьд үлдсэн хүн гэж бичигдэжээ.